Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6-р сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2024-25 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2023 оны 6-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн. Төсвийн байнгын оронд 2023 оны 6-р сарын 14-ний өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцээ. Байнгын оронд хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүнжээ Батчаргал төсвийн тодтоглоор нэмэгдэж байгаа орлого зарлагыг тэнцвэржүүлэх боломжтой эсэх Улсын хурлын гишүүнцээ сандаг очир дотоодын нийт төвтгөнд эзлэх засгийн газрын өрийн нийт хэмжээг бууруулах боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын оронд хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүдээс санал гараагүй тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах горьвийн сандыг Улсын хурлын гишүүн тэмүүлэн гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2023 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2024-25 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын оронд санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 23 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2024-25 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын оронд санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хийх та бүхнээс хүсье.